Найдвартай хоспис эмнэлэг. Найдвартай хоспис эмнэлэг нь 2003 онд хавдрын 3 4 дугаар үед орсон хүнд өвчтөнд хөнгөвчлөх эмчилгээ, асаргаа, сувилгаа, зовиур шаналгааг арилгах зорилгоор байгуулагдаж байжээ. Үүнээс хойш өнөөдрийг хүртэл үйл ажиллагаагаа улам сайжруулъя гэсэн чин сэтгэл өвөрлөн зүтгэсээр байна. Найдвар хоспис нь өвчтөнүүд болон тэдний ар гэрийнхэнд маш найрсгаар үйлчилдэг. Дандаа ингээд эрүүл саруул мөнх явах юм шиг бодоод яасан чинь манай өвгөн одоо 60 тай. Тэгээд нөгөө тархины саатал гээд тархины одоо нарийсал, тэгээ эмнэлэг авдаггүй, дандаа орилоо ёо одоо жил гаруй тийм болж байгаа. Улсын эмнэлэг болохоор авдаггүй. Өө ийм хүнд хүнийг авахгүй гээл. Тэгээ би энд ирээд энэ эмчтэй нь уулзаад, бүрний эмчтэй нь уулзаад аягүй сайхан уриалгахнаар хүлээж авлаа намайг. Хүнийг ингээд зовиургүй, шаналгаагүй тийм болгочихоор чинь хажуудах нь согтож байгаа хүн ч хүртэл тийм сайхан сэтгэд уяг. Тэгээд л өглөө болгон залбирдаг юм байна, дуулдаг юм байна. Тэрийг үзлээ. Есүсийн алдрыг өндөрт магтъя. Магтандуулъя Эзний нэрийг, зүрх сэтгэлийн гүнээс магтъя. Дуулах дууныхаа нэрийг. Тэгээд намайг яг ажилд ороход бол өөрийн гэсэн офис байр байхгүй, зөвхөн гэрийн эргэлтээр хүнд өвчтөнөө одоо эргэдэг гэрээр явж бид нар эм тариагаа хийдэг юм байсан. Гэхдээ энэ ажил бол эхнээсээ бол хүнд бөгөөд маш их одоо хүн одоо салбарт, тэгэхдээ хийж байгаа ажил маань өөрөө хүнд одоо маш их буянтай, тэр бурхны хайрыг харуулдаг учраас би энэ ажилд бас ингээд ажиллахдаа өнөөдрийг хүртэл бол одоо тэвчээртэйгээр зорилготойгоор одоо хүнд үеэдийг давж туулаад өнөөдөр бол бас нэг хэрэг талархаж байна. Тэгээд өчигдөр ирж хэвтсэн энд. Тэгээд их муу ирсэн. Тэгээд л ирэнгүүт дорно л эмчилгээнд оруулаад ирсэн чинь би шөндөө сэргээл гүнтэлсэн их чинь хорт хавдрын дөрөвдүгээр үетэй. Найдвар хоспис эмнэлэг нь 2007 оноос эхлэн хэвтүүлэн эмчилдэг болсон. Гэхдээ энэ эмнэлэг өөрийн гэсэн байргүй түрээсийн байранд үйл ажиллагаагаа явуулдаг байсан. Эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадахгүй байгаа иргэдэд маш том түшиг тулгуур болсон энэхүү эмнэлгийн хэрэгцээ, шаардлага манай нийгэмд өндөр байгаа. Өвчтөй хүний сэтгэл санаа тайван байж тогтоо дулаан сайхан орчинд эмчлүүлэх нь эдгэрч илааршихад нөлөөлдөг хэмээн эмч өвчтөнүүд хэлж байна. Хөнгөвчлөх эмчилгээ яагаад хэрэгтэй вэ? Хөнгөвчлөх тусламж үйлчилгээ гэдэг маань өвчин нь эдгэрэх буюу илаарших боломжгүй болоод удахгүй одоо нас барах тавилантай, хэдхэн сар, хэдхэн хоног, магадгүй нэг ганц хоёрхан жилийн настай болсон. Одоо өвчин нь хожуу шатандаа гэж ярьдаг штэ, тийм ээ, төгсгөлийн шатандаа орсон ийм өвчтөнд өвчтөн ба тэдгээрийн ар гэрийнхний амьдралын чанарыг дээшлүүлэхэд зориулсан. Эдгээр өвчтний өвдөлт, бөөлжилт, өтгөн аталт, амьсгаадалт, цус алдалт гэх мэтлийн биеийн зовиур шаналгаа, мөн айдас, түгшүүр, нойргүйдэл мэт сэтгэлийн зовиур шаналгааг хөнгөвчлөхөд зориулсан эмчилгээ, асаргаа, сувилгаа, сэтгэл засал, нийгмийн халамж зэрэг ийм цогц тусламж үйлчилгээг хөнгөвчлөх тусламж үйлчилгээ гэдэг. Тэгээ Монгол улсад жилдээ 13 мянган хүн нас бардаг бол бараг 9 мянга орчим хүнд нь хөнгөвчлөх тусламж үйлчилгээ хэрэгцээтэй байдгийг. Тэгэхээр энэ 9 мянга орчим хүний бараг 3500 нь бол хавдар гэдэг өвчний шалтгаанаар хөнгөвчлөх тусламж үйлчилгээ хэрэгцээтэй байдаг бол 5500 орчим хүн нь бол хавдрын бус шалтгаанаар хөнгөвчлөх тусламж үйлчилгээ хэрэгцээтэй болдог. Хавдрын бус шалтгаан гэдэг маань ямар өвчтнүүд вэ гэвэл одоо жишээлбэл элэгний хатуурал гэж өвчтөн ингээ хэвлийдээ устай болчихсон байх. Дох, бүх юмд ба олон юмд дасантай сүрьеэ, хүнд харвалтын дараа хэвтэрт ороод тэгээд одоо залгих чадваргүй, баашээс нь мэдээгүй гоождог, хэвтрийн холголт сооролт үүсчихсэн одоо ийм өвчтнүүд байна. Эсвэл одоо амьсгалын замын архаг бөглөрөлт өвчтөн, зүрхний архаг дутагдал гэх мэтчлэн тэр ч байтугай хүүхдүүдийн дунд бүр төрсөн цагаасаа эхлээд хөнгөвчлөх эмчилгээнд хамрагдах хүүхдүүд гэж байдаг. Жишээлбэл олон юм олон одоо төрөлхийн одоо хүнд гаж хөгжилтэй, хавсарсан гаж хөгжилтэй ийм хүүхдүүд одоо хагалгаа хийгээд ч засах боломжгүй ийм гаж хөгжилтэй хүүхдүүд бол одоо хөнгөвчлөх тусламж үйлчилгээ хэрэгцээтэй байдаг. За тэгэхээр 2012 оны судалгаагаар бид нар ингээ үзэхэд эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн нас баралтын 48% нь бол төрөлхийн гаж хөгжилтэй хүүхдүүд байсан. Тийм ээ? Нас баралтын. Тэгэхээр энэ маань юу гэж хэлээд байна гэвэл эдгээр төрсөн цагаасаа эхлээд төрөлхийн гаж хөгжилтэй байсан хүүхдүүд өнөөдөр зүгээр л одоо илааршуулах эмчилгээ хийгээд л эдгээх гээд байгаа юм шиг тий, илааршуулах эдгээх эмчилгээ хийж гин гээл баахан антибиотик тариал баахан эм тариагаар хүүхдийг тарчлаад зовоогоод л дөрвөн цагаан ханан дотор цагаан цааз ширтүүлээд нас баруулах нь дээр үү эдгээр хүүхдүүд нэгэнт одоо нас барах нь ойлгомжтой юм чинь эхийнх нь хөхийг хөхүүлээд ээж ааваар нь бүүвэйлүүлээд хайраар өлгийдүүлээд ямар ч тийм зовиур шаналгаагүй байлгаж байгаад одоо хорвоогоо салиулах нь дээр үү гэдгийг бид нар өнөөдөр шийдэх ёстой. Найдвар хоспис нь өнгөрсөн хугацаанд түрээсийн биш, өөрийн гэсэн байртай болохыг хүсэж байсан. Гэвч эмчилгээний зардлаас хэтэрч байр авах төсөв санхүү тэдэнд байсангүй. Ер нь бол яг энэ байшин авах анхны тэр санхүү одоо тэр зүйлийг тавьж өгсөн хүн маань бол манайд одоо манай Монгол улсад суугаа Чех элчин сайдын яамны одоо сайд одоо Кролова гэдэг нэг буянтай эмэгтэй байдаг. Тэр эмэгтэй маань намайг тэр нэг арга хэмжээн дээр тэр Ганболд гэж ахтай танилцуулаад Ганболд ах өөрөө бол одоо Ротари клубын одоо анхны үүсгэн санаачлагч тийм хүн байсан. Үндсэндээ Ротари гэдэг бол их сайхан сэтгэлтэй олон хүмүүсүүдийн ийм нэгдэл гэж ингэж ойлгож болно. Мэдээж хэрэг бид нар бүгдээрээ их том юм хийж хийсэн гэж боддог. Тэгээ ганцаараа байх юм бол чи хийж амжихгүй. Хичнээн одоо их хэрмэлзэлтэй байлаа ч гэсэн чиний санхүүгийн боломж тодорхой хэмжээгээр байлаа ч гэсэн хязгаартай. Хэрвээ бид нар бүгдээрээ хүчээ нэгтгээд олуулаа байх юм бол чинь дэлхийн нийтийн хөдөлгөөний хувьд тэр. Монгол улсын хэмжээний хөдөлгөөний хувьд тэр хийх ажил маань бол цар хүрээний хувьд бол нэлээн тийм өгөөжтэй, хүртээлтэй байх ийм бололцоо бүрддэг. Түүний нэг тод илэрлэл гэх юм бол энэ Найдвар хосписын төсөл байгаа юм. Тэгээ Ганболд ах Оюунгэрэл гэж эмэгтэйтэй танилцуулаад. Би Пүрэвжаргал эмчт анх 2014 оны сүүлд эцсээр бол танилцсан. Ротари. Энэ бол манай нийгэмд чимээгүйхэн сайн үйлс бүтээдэг хэсэг хүмүүсийн нэгдэл. Тэдний хийсэн сайн сайхан бүхэн зөвхөн сайн дурын үндсэн дээр хийгддэг. Өөрийгөө золиослоод бусдын төлөө 10 хэдэн жил ингэж зүтгэж байгаа энэ хамт олонны үйл ажиллагааг дэмжихгүй бол одоо бид нар өөр юуг дэмжих вэ гэж ийм байр суурнаас хандсан. Бид нар яаж энэ хүнд тусалж болох вэ гээд тэгээ би миний хувьд бол ямар ч байсан энэ шагналд нэрийг дэвшүүлээд үзвэл, тийм ээ, энэ шагналыг хэрвээ эзэн шагналын эзэн болчвол бас энэ өөрийнх нь одоо үйлсэд нь зориулж бас тодорхой хэмжээний шагналын мөнгө аяга одоо олгож чадвал энэ мөнгөөрөө бас өөрийн байртай ч болчих юм билүү, бас ямар ч байсан хоёулаа энэ шагналд нэрийг дэвшүүлээд үзье гээл тэгээ Пүрэвжаргал эмчтэй яриад бид нар бас ингэж хамтарч ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээ нэг 2 3 удаа захиа ирээд та 11-р байранд орлоо, 10 дугаар байранд орлоо гээд хамгийн сүүлд нь одоо та 6 сард одоо Хонконг улсад ирж шагналаа гартаж авна уу гэсэн тийм мессежийг авсан. Тэгээд Ротари клубийнхандаа, Улаанбаатар Ротари клубийнхандаа одоо хүртэл бид нар талархдаг. Тэгээ Оюунгэрэл гэж эмэгтэй авч яваад бүх зүйлийг нь хариуцаад тэгээд тэнд одоо 1000 гаруй хүний нүдэн дээр одоо тэр 50 мянган долларынхаа чекийг авсан. Тэгээд энэ бол үнэхээр одоо бидний хувьд, миний хувьд, манай хосписын хамт олонны хувьд бол гайхалтай одоо баяртай мөч байсан. Тэгээ энийг одоо энд баярлаад бид нар одоо өөрөө эрхгүй одоо бурханд талархахгүй байхаа аргагүй ийм гайхамшигтай зүйл болсон. Бүлтүүшийн Пүрэвжаргалыг Деван шагналд нэр дэвшүүлэн улмаар тэрээр 50 мянган долларын шагналыг гардан авсан юм. Энэ нь Монгол мөнгөөр 98 сая төгрөг болсон бөгөөд Пүрэвжаргал эмч шагналын мөнгөөрөө өөрийн гэсэн эмнэлгийн байранд хөрөнгө оруулж урьдчилгааг нь хийжээ. Өнөөдөр одоо яг энэ эмнэлгийнх нь байрны нээлтэнд оролцоод бид нар үнэхээрийн зөв юм хийсэн байна гэдэгтээ бол бүр улам бүрэн итгэлтэй байна. Энийгээ өөрсдийнхөө энэ мэдрэмжийг бол авлаа. 13 жилийн өмнө үүсгэн байгуулагдаж 4500 гаруй хүмүүс 120 гаруй хүүхдүүдэд үйлчилгээгээ үзүүлж чадсан хамт олонны энэхүү сайхан байгууламжийнх нь нээлтэн дээр хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн алдартай баяр мэндийг хүргье. Энэ одоо их сайхан үйл ажлыг санаачлан зохион байгуулсан бүх хүмүүст угаасаа чин сэтгэлийн талархлаа илэрхийлье гэж бодож байна. За түүний дунд одоо энэ бүхнийг санаачлан энэ бүхнийг эхлүүлж зүтгүүлж явсан бүрний эмчтэй бас одоо онцгойлон талархал илэрхийлэх ёстой байх гэж бодож байна. Эмчилгээ бүх зардлаа бас өөрсдөө хийгээд хажуугаар нь тэр байрны түрээсийг төлөөд энэ үйл ажиллагааг 10 хэдэн жил аваад явна гэдэг бол үнэхээр хэцүү байсан. Бүрнээ над дээр хүрч ирээд уйлдаг байсан. Би цалингаа ч тавьж чадахгүй байж штэ гэх. Тийм ээ? Яг бол хамаг юм мөнгө түрээсэндээ явчихдаг ийм хүнд үеүд маш их байсан. Тэгээ өнөөдөр бол энэ манай Монголын хөнгөвч эмчилгээний нийгэмлэгийн дунд маш том баяр болж байна ч гэж би бас ойлгож байна. Яагаад гэвэл энэ Найдвар хоспис маань түрээсийн байрнаасаа салаад өөрийн байртай болно гэдэг бол үнэхээр том одоо амжилт, баяр, тийм ээ. За энэ том амжилт баярт бол энэ хүмүүс зөвхөн өөрсдийн хайр сэтгэлээр л хүрсэн. Одоо 20 жилийн өмнө ээжигээ элэгний хорт хавдраар алдчихсан би өөрөө. Тэгээд ер нь бодож тэр цагаас хойш бодож ирсэн. Ер нь энэ хавдартай хүмүүс ингээ хаягдсан юм аа тий. Яагаад энэ хүмүүст үйлчлэхгүй, яагаад хүмүүс хаалга нээхгүй байгаа юм бэ? Энд аягүй гайхаж байсан. Би яг монголчууд ингээд үнэлэхгүй байж магадгүй зарим хүмүүс аягүй олон жил болж байхад ер нь гараа сунгасан ховор байдгийг. За тэгээд Хонконгд очиход тэр 1000 гаруй хүний нүдэн дээр тэр хоёрдугаар байранд ороод 100 гаруй төслөөс 50 мянган доллар гардаж авч байхад надыг бол үгүй чи ямар хэцүү оронд ямар хэцүү ажлыг сонгож авсан юм бэ гэдгийг олон хүн хэлсэн, нулимс дусуулж ирсэн. Энэ үнэхээр байх ёстой ажил юм байна хүмүүсээ. Өнөөдөр өөрчлөгдөөд энэ хүмүүс рүү жоохон хэр харж ажиллах цаг нь болсон байна гэдгийг та нарт уриалж байна. За тэгээд та бүгдийг энэ өргөө харшин минь бүгдээрээ орцгооно гэж урьж байна. Маань нээлтийн үйл ажиллагааг албан ёсоор улаан дуусаажлаар эхэлж байна. Бидний энэхүү нээлтийн үйл ажиллагаанд ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Одоо та бүхнийг хоспис эмнэлгийн байраар танилцсан хүргээн урьж байна. Тэгээд энэ ямар учиртай үйлчилгээ, ач холбогдол нь юундаа байна гэдгийг магадгүй тэр өөрийнхөө дотны хүн, хайртай хүнээ ингээд үнэхээр хүнд хэцүү байдалд орсон байхад нүүдсэн харсан тэр зовлон биеэр амарсан хүмүүс л мэднэ. Нэг нүгүү хэлэхэд бол бас тэр болгон хүнд өвчтөнийг эмнэлэг авдаггүй шүү дээ. Одоо над чинь найдлахгүй гэл тэгээд эмнэлэг авдаггүй гэртээ байлгаад байхад бас тэр бүрэн хэмжээний эмчилгээг нь үзүүлж чадахгүй, арчилгааг нь үзүүлж чадахгүй, анхаарал халамжаа тавьж чадахгүй. Тэгээд тэр бүгдийг ингээд хийгээд өгдөг ийм хувийн байгууллага үүсээд үйл ажиллагаагаа явуулж байгаа нь бол их олзуурхууштай зүйл юм л да. Нэг талаас нь нэгдүгээрт би энэнд нь олзуурч байгаа. За хоёрдугаарт нь энэ эдгээр маань энэ байр ингээд өөрсдөө аваад ингээд тохижуулаад энэ үйлчилгээг өргөжүүлж байгаа. Тэр утгаараа бол энэ бол үнэхээр одоо бахархахаас л өөр арга байхгүй. Энэ хүмүүсээр одоо бахархаж магтахаас өөр аргагүй л ийм сайхан үйлчилгээ. Тэгээ би бол ийм үйлчилгээ эхлээд явж байгаад бол их л баяртай байна тий. А мэдээж зүгээр энийг одоо улсын талаас нь дэмжих арга замууд нь юу вэ? Ялангуяа тэр эрүүл мэндийн даатгалд энийг бүрэн хэмжээгээр хамруулах бололцоо эрх зүйн зохицуулалт мохицуултын асуудлууд бол байж л байгаа. Тэрэн дээр бид нар анхаарах ёстой. Энэ павильоноор ингээ хаачна гэдэг чинь бас их зөв юм бид юм биш. Олон хүний нэг засагч эхэлдүүлснээс ингээд тусгаарлаад би харж ийлаа. Тэгээд эмчилгээг сайхан эд нар их зөөлөн сэтгэлтэй их сайхан хүүхдүүд байдаг юм байна. Тэгж мэдлээ. Одоо тэгээд дараа дараа болтлоо ирээд хэвтэж эмчлүүлж гэн гэж бодож байна. Тэгээ манай эмнэлэг маань сайхан байртай болсонд манай хамт олон их талархаж байна. Өөрсдийн гэсэн орон байртай болох юмсан гэж хүсэж мөрөөддөг байсан да. Тэгээ одоо харин бид нар өнөөдөр ингээ өөрсдийн юм сайхан байртай болсондоо талархаж байна. Тэгээд бурхандаа талархаж байна. Тэгээд бидний хамт олон бас олон жил энэ байртай болохын талаар залбирч байсан. Тэгээ өнөөдөр ийм өөрсдийн гэсэн байрт ингээ хашаагаар байрандаа ороод эмнэлгийнхээ байр дотор орж их баяртай байдаг. Энэ ингээд бидний эмнэлэг гэж бодохоор их сайхан байдаг. Найдвар хосписын үйл ажиллагаа яг энэ өөрийн байртай болсноороо тогтвортой.. Тууштай үйл ажиллагааг цааш нь явуулах нөхцөл нь бүрдэж байгаа ч гэсэн энэгээр бүх асуудлууд шийдэгдэж байгаа гэсэн үг биш шүү дээ. Энийг цааш нь авч явахын тулд, бүрэн үйл ажиллагаатай байхын тулд их юм хэрэгтэй. Мэдээж хэрэг энд ажиллаж байгаа хүмүүсүүд хамт олныг бол дэмжих хэрэгтэй. Энд ч бол зөвхөн одоо хувь хүмүүсүүдийн зүгээс биш, энэ ч холбогдох салбарын нь удирдлагын зүгээс, дээр нь бол энэ дүүрэг, хороо бүх л одоо холбогдох шатны байгууллагуудын зүгээс, за тэгээд дээр нь сайхан сэтгэлтэй олон хүмүүсүүдийн дэмжлэг туслалцаа бол зайлшгүй хэрэгтэй. Бид ч гэсэн зүгээр энэ удаагийн тусламжаараа бол хязгаарлаад ингээд зогсчихгүй. Цааш нь бол манай Ротарийн хөгжлийн төлөө сан гэж байгууллага байдаг. Энэ зүгээс бол бид нар анхаарах болно. Тэр нь Монголын хамгийн анхны Ротарийн клуб болох Улаанбаатар Ротари клубын зүгээс ч гэсэн цаашид бол тогтмол дэмжлэг үзүүлж байна гэж ингэж ойлгож байгаа. Бид нар шиг хүмүүс бол энэ тухай бас тэр болгон мэдээлэлтэй байж чадахгүй байж болох юм. Тэгэхээр энэ удаагийн одоо бас энэ боломжийг ашиглаад та бүхэн энэ бас хүмүүсүүдийн үйл ажиллагааг дэмжээрэй гэж би уриалах байна. Яагаад вэ гэвэл энэ бол үнэхээр нийгэмдээ хэрэгтэй зүйл. Хүний амьдрал бол их баялаг. Юугаар ч төгсөж болно. Тэгэхээр танд бол хэзээ нэгэн цагт хэрэг болох юм билүү. Болохгүй байсан ч гэсэн та энэ байгууллагыг дэмжихэд энэ бол их буянтай үйл явдлаа гэж ингэж ойлгож байгаа. Урьдчилгаа мөнгийн төлөөд цаана нь 140 сая төгрөгийн өр үлдэж байна. Үүнээс гадна тухайн байрны тог, цахилгаанд сардаа сая орчим төгрөгийг зарцуулж байгаа бөгөөд хашаандаа гүний худаг гаргах ажил нэн тэргүүнд хийгдэх шаардлагатай байна. Мөн түрээсийн байранд байхдаа Найдвар хоспис эмнэлэг нь бусад ойролцоох эмнэлгийн морг буюу нас барсан хүнийг түр хадгалах хөлдөөгчийг ашиглаж байсан. Харин энэхүү шинэ байртай нь ойр эмнэлэг байхгүй учир өөрсдийн гэсэн моргтой болох зайлшгүй шаардлагатай байгаа юм. Хүн сайн юмыг бодож, сайн юмыг мөрөөдөж, сайн юмны төлөө үргэлж зүтгэх юм бол бүх зүйл бол нээлттэй байдаг юм а гэдгийг бас бидний энэ хийж байгаа ажил үйлсээс бид нар өөрсдөө мэдрээд баярлж байна. Тэгээ энэ сайхан байранд одоо ажиллахад их урамтай байна. Тэгэл өглөө үүдэр орж ирэхэд л одоо яг хашаанаас наашаа алхаж байхдаа л өө энэ ёстой ийм гоё байшин чинь манайх шүү дээ. Манай ажлын байр бид бүхний л одоо хийж байгаа зүйл гэж бодоод орж ирэхэд маш их баяр хөөртэй байдаг. Тэгээд дээрэс нь мэдээж нөгөө энэ хүмүүстэй нөгөө хэвтэж байгаа хүмүүстээ бол дандаа л урам зориг өгч байдаг. Хэдийгээр ээж аав нь одоо өөд болсон ч гэсэн гэр бүлийнхэнд тэр амар тайвныг өгөх юмсан гэж үргэлж бодож байдаг. Хэзээ ч хамаагүй бид нарт үйлчлүүлээд явсныхаа дараа, тийм ээ, 4 жил, 5 жил, 6 жил, 7 жилийн дараа эргээд дандаа холбоотой байдаг. Болохгүй янз бүрийн асуудал байвал зөвлөгөө авч байдаг. Та нарын минь ажил үйлс сайн уу? Та нарыг үргэлж дэмждэг штэ гээд энэ зүйлийг сонсоод бид нар үнэхээр их баярлж байдаг. Тэгээ ээж аав нь ээж аавд маань үнэхээр сайхан үйлчилсэн шүү. Ер нь өвдсөнгөө зовсонгүй. Үнэхээр та нар бол буянтай улсууд байдаг юм байна гэж тэрийг сонсоод бид нар бас их сэргэлт авч байдаг. Тэгээд үнэхээр дотроо бодоод сайныг бодоод явж байхад бол үнэхээр бурхан бол бид нарт бүх үе таалгыг нээдэг гэдгийг бас мэдэрч байна. Тэгээд хүн бүхэн сайн үйлсийн төлөө урагшаа тэмүүлцгээе гэж та нарыг уриалж байна. Манай үүд хаалга таны өмнө үргэлж нээлттэй байх болно. Бид хайраар угтаж, хайраар үднэ. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.